Wake up, wake up, get up, get up, get up, get up, get up, wake up, wake up, wake up. Let's wake up, wake up, get up. Сайн байцгаана уу, энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ өнөөдөр Morning Star-ийн шинээр гарсан дуу болох "Жинхэнэ шаналал" гэдэг дуун дээр бичлэг хийх гэж сууж байна. Тэгээд би хувьдаа бол анх удаа сонсож байна. Тэгээд та нар маань цуг сонсохыг хүсвэл бичлэгээ үргэлжлүүлээд үзээрэй. Тэгээд дуу маань болохоор 23 цагийн өмнө гараад 42 мянган хүн үзсэн байна одоогийн байдлаар. Жинхэнэ шаналал гэхлээр нэлээн description дээр ямар ч 8 мөрт бичсэн байна. Тэгээд оны өмнө гаргасан хүн альбомынх нь дараа гарч байгаа анхны дуу болж байх шиг байна. За, тэгээ олон юм сонсох ярихгүйгээр дуугаа сонсцгооё. Би ч та юуны тасалбар худалдаанд гарлаа гэнэ? Step Arena 5 сарын 17-нд тоглолтоо хийх гэж байгаа юм байна шүү дээ. Сая их хэсэг аялан тоглолт хийж байсан шүү дээ. Тэгээ одоо бол Монголдо тоглох юм шиг байна. За. Би ч та тоглолт нь болох ч гэж сая л мэдлээ. За, тэгээд дуу сонсцгооё. Төгөлдөр тоглолт юм байна шүү дээ. Энэ гэхдээ Morning Star-ыг өөрөө тоглож байгаа юм болов уу? Гар барина гэж байхгүй л тий. Гар барьж байгаа юм болов уу? Сайн мэдэхгүй юм. Энэ 8 мөр л яваад байгаа юм биш үү? Тэ. А энэ яг тэр сүүлийн аян бүр аймар яаж юм те харатай болж юм те. Цусаар бороо ороод байгаа. Өөр ертөнц байна шүү. Хагарч бутарсан зүрх сэтгэл дуу болон цоройтой юм дуу байх байсан болов уу гэнэ. Яг үнэндээ тэр хүн альбомынх нь дуунууд нь бүр аймар гоё дуу байсан болохоор энэ дуу нь явахтай л дуу юм шиг санагдлаа. Яг тэр дуунууд дээр бүр яг иймэрхүү дуунуудыг бүр аймар тулгацсан юм шиг санагдсан болохоор тэгсэн юм болов. Тэг ер нь бол тэгэхдээ Адонис юмаа хийж эхэлнэ, тоглолтоо хийх гэж байгаа тиймэрхүү юмыг зарласан дуу ч байж магадгүй юм шиг. Яг чихэвчээр сонсоод яг гадуур алхаж малхаж байхдаа сонсох юм бол аймар гоё мэдрэмж төрүүлэх дуу юм шиг байна гэж би дотроо хувьдаа бол бодож байна. Тэгээ тоглолтод нь амжилт хүсцгээе. Манайхан гоё тэгэл аймар гоё тоглолт болох байх уу. Тэгээ угаас Morning Star-ыг чинь тайзан дээр бүр аймар гоё байдаг гэж ярьдаг юм билээ шүү дээ. Тийм болохоор тоглолт нь бол үнэхээр аймар гоё болох болов уу гэж би бодож байна. Тэгээд Gangbay-ийн Цөвүүн цаг киноны дуу дуулсан байсан. Тэрийг бас хэдүүлээ сонсоцгооё. Алтанжаргал гэдэг хүнтэй хамтарч дуулсан байна. Тэгээд киног нь үзсэн хүмүүст бол бүр аймар ойрхон тосох байх. Тэгээ би бол киног нь үзээгүй байгаа. Тэгээд тийм болохоор бас ойлгохгүй ч байж магадгүй гэж бодож байна. Албан ёсны дууг та бүхэндээ хүргэж байна гэж. За тэгээд дуугаа сонсоцгооё. Юугаар бол Алтанжаргал гэдэг хүн жоохон уртын дуу, ардын дуу дуулдаг хүн байж магадгүй байх тий. Ийм түүхэн кино харуулсан дуун дээр хамт дуулсан болохоор би бол хувьдаа тэгэж бодож байна. Тэгээд хэдүүлээ сонсч үзцгээе. Fate is on your side. Морин ор season ороогүй тий. Морин ор мөн үү? Цагдаа нарын дүрд тоглосон юм шиг байна. Хилмигдсэн энэ цаатлынх нь энэ хилмигдсэн хүмүүсийн хувцас үү? Хилмигдсэн лам нарын хувцас уу? Мөн үү? Саний охин ямар хөөрхөн охин бэ? Энэ дээр Баянаа гоё орж ирж шин. Цаг алтан бодол red week буугаар гэж зогсож. Өнгөрсөн лүү ингэж үстэй өвөрцөжөр хорсож. Би хэзээ бол дуу биш үлийн хүчин доош. 8-8-аас хаянга нэрэг адраас гарсан адагцыг бүн цаг алтан ургийн баган 8 суурнаас ганхан азарган чон ам тавих төхөж харангатан. Энэ зузаан үүдний цаана нар байж байгаа. Үлэн ирээд үлэн нөхөд үлийн өрн цаа. Хазгаа гიშгүүл хуц болтгүй хөлийн мөргөж байгаа. Зүүн цаг ирдэг буцтал биш таараа. Ямар зовлон төвөргөөд л гарна. Учир нь хазар чиний гар. Гэтэлгээд гарахад жаргал өгтөн гэхдээ хэний морир газар төгснөө чи бидний морь. Хэлмэгдсэн хүмүүсийн талаар кино юм баг та. Миний чон гэхээр зогсохгүй. Юу гэдэг вэ яг Rolling shit. Every day I'm fall in love with you. Oh holy shit. Бид нэг төстэй. За чи саяны тахилтын хэсгийг дахин нэг сонсч яг тэрэн дээр яг айгүй утга учир нь гараад байгаа шүү. Энэ зузаан үүдний цаана нар байж байгаа. Үлэн ирээд үлэн нөхөд үлийн өрн цаа. Хазгаа гიშгүүл хуц болтгүй хөлийн мөргөж байгаа. Зүүн цаг ирдэг буцтал биш таараа. Ямар зовлон төвөргөөд л гарна. Учир нь хазар чиний гар. Гэтэлгээд гарахад жаргал өгтөн гэхдээ хэний морир газар төгснөө чи бидний морь. Хүүг нь байхгүй болохоор ямар хэцүү вэ? Ямар ч хэний газар хэний мориор газар төгснөө битгий март. Ямар зовлон төвөргөөд л гарна. Учир нь хазар чиний гар. Гэтэлгээд гарахад жаргал өгтөн гэхдээ хэний морир газар төгснөө чи бидний морь. Хэцүү цагаас гарахын хувьд гарнаа. Тэгэхдээ хэн чамд тусалсныг битгий мартаа л гэдэг шиг тий. Сиси хэрэгтэй байх шүү бродас гэнэ. Харин тийм тий. Уул нь ямар гоё гоё мөртүүд яваад л ах шиг байна. Даанч үнэхээр барьж авч чадахгүй. Алтан жаргал гэдэг хүн бараг жүжигчин шиг авч штэ. Харж марж тоолж болж байна. Алтан жаргалтай хосолсон нь гоё санагдлаа. Та нарын тэнгэрийн дуу шиг сонсголонтой байна шүү гэнэ. Ер нь ёстой жоохон юу ясаар зогсоо зайгүй байсаар байгаад дуусчих шиг болох юм те дуу. Надад л жоохон тийг санагдлаа. Түүнээс киног нь үзчихээд сонсох юм бол шал өөр санагдах юм шиг байна. Зөө. Энэ хүртэл бичлэгийг маань үзсэнд маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая. Тэгэхдээ энэ дууг дахиад сонсч марахын даанч ямар урт бичлэг болох гээд байна. Явах юм манайхаа. It is on your side. Энэ хаана би За. За баяртай манайхаа. Дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. And I want fun with.